За хүнд төдөгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Гурван нэм хилцүүлгийн нэгэн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаад бид хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудлаар ярилцахаар зочдыг студид урьсан байна. За тэгэхээр манай эхний зочин бол хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Булган Туя. Дараагийн зочин байна хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөдөлмөрийн харилцааны газрын дарга Алмаа. А түүнчлэн бас газрын дарга Бачаргал нараа ирсэн байна. Тэгэхээр та бүгдд энэ өрөө мэндийг хүргэе. Тэдэнтэй бас ярилцахаар надтай хамтран хөтөлхөөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн сэтгүүлч Досон, Монголын радиогийн сэтгүүлч Ариун Гэрэл нар бас суралцсан юм байна. Та хоёрт бас өрөө мэнд хүргэе. Өрөө мэнд хүргэе. Бас хүнд зочдтой өрөө мэнд хүргэе. За тэгэхээр хамгийн ихний асуултыг Булган Туяа сайдаас асууя. Гурван нэмэх гэдэг хилцүүлэг бол засгийн газар өнгөрсөн 3 жилийн хугацаанд яг салбар салбартаа юу хийж хэрэгжүүлв? Үндсэн агуулга тэрэн дээр тогтчихж байгаа. Нэмэх гэдэг нь цаашдаа бас юу их вэ гэдэг ийм агуулгыг давхар агуулж явж байгаа. Тэгэхээр амргуу жилүүд байсан хүн болго мэдж байгаа. Цар тахлын жилүүд ингээд таарсан. Гэхдээ эргэн төвтэй харилцааны хамгийн чухал хэсэг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудал байгаа. Тэгэхээр энийг бас орхитолгүй авч ирж өнөөдөр хүртлээ. За он гараад нэг чухал хэсэг нь бол нийгмийн даатгалын багц хуулийг 29 жилийн дараа баталсан гэдэг. Та ерөнхий толгой мэдээлэл өгөөч. Сүүлийн 3 жил бол эхний 2 жилд нь бид нар цар тахал ковидын үеийн бас амаргүй жил байлаа. Гэхдээ ямар ч цаг үед нийгмийн хамгаалал үйлчлэгийг бол тасралтгүй бид нар үзүүлэх хэрэгтэй. За энэ цаг үед бас манай салбарын хувьд цахимжилт маш хурдтай явагдаж чадсан цаг үе байлаа. Одоо манай салбараас үзүүлдэг үйлчлэгийн 75 орчим хувь бол одоо цахимдсан. Хуучин та бүхэн санаж байгаа бол олон тодорхойлтыг заавал нийгмийн даатгалтаар очиж авдаг байсан, үйлчлэгийг авдаг байсан бол ий халамж, ий Монголигаар зүгээр шууд дамжаад энэ үйлчлэгнүүдийг авах нь боломж болцоос бий болсон. За мөн энэ цаг үед бид нар ялангуяа хөдөлмөр эхэлж байгаа, за нийгмийн халамж хамгааллын үйлчлэгнүүдийг иргэдэд одоо тасралтгүй хүртээх, за нэг их найд орчим төргний хөтөлбөрийг бид бас хэрэгжүүлсэн. Та бүхэн санаж байгаа бол цар тахал ковидын үед нийгмийн даатгалын шимтгэлийн хувийг буцааж олгох, за алданг торгуулийг хойшлуулах хэмтэлийн арга хэмжээ бид нар бас авсан. 2023 он бол би манай салбарын хувьд нэлээд томоохон салбарын реформын бас юм он жил байлаа. 22 онд ихэд бид нар нийгмийн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлуулж 2022 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлсэн. За 2023 оны хувьд бид нар нийгмийн даатгалын багц хуулаа 29 жилийн дараа шинжлэн батлуулж 24 оны 1 сарын 1-ээс одоо хэрэгжиж эхэлж байна. За сая мөн намрын чуулганд харахад бид хүүхд хамгааллын тухай хуулийг шинжлэн батлууллаа. За мөн манай яамны хувьд хөдөлмөрийн харилцаа, за мөн төрийн албан хаагчдын цалингийн томоохон асуудлыг шийддэг бас юм асуудлыг хариуцсан яам байж байгаа. Тэгээ бид сая 2023 оноос эдийн засаг тэлж тэлсэн энэ цаг үед одоо иргэдийн цалин тэтгэврийн бас нэлээд томоохон төсвийн тодтоглыг хийж 2023 оны 7 сарын 1-ээс тэтгэврийн дунджаар 24 орчим хувиар, за төрийн албан хаагчдын цалинг дунджаар 40 орчим хувиар нэмэгдүүлэх нь арга хэмжээ авсан. Тэр 24 оноос бол манай энэ томоохон хуйлуудыг хийж хэрэгжүүлэх бас энэ одоо багц хууль, хүүхд хамгааллын тухай хууль гэдэг эдгээр хуйлуудыг хэрэгжүүлэх цаг эхэлж байна. Баярлалаа. Тэгэхээр та бас ерөнхийдөө багцлаад хэллээ тийм ээ. Ковидын цар тахлын үед бас амаргүй жилүүд байсан. Монголчууд бид бүхэн бас тодорхой хэмжээгээр одоо цахим Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэллээ тийм ээ, цахимжиж эхэллээ. Иргэд маань ч гэсэн одоо энэ ийм Монголиагаар үйлчлүүлдэг боллоо тийм тодорхой хэмжээнд хувь нь маш их өсөлттэй байгаа. Тэгэхээр сая онцолж ирсэн 2024 оноос эхэлж хэрэгжиж байгаа нийгмийн даатгалын багц хуулийн талаар та бас нэг тодорхой мэдээлүүдийг өгөхгүй. Иргэдийн дунд бас зарим нэг бас төрөгдлүүд байдаг. Маш олон хэвлэл мэдээллийн байгууллагуудаас тодорхой хэмжээний сурталчилгаанууд нь бол харилцаалгууд нь бол явж байгаа. Тэтгэвэр өвлөгддөг болно гэдэг юм уу тийм ээ. Энэ мэтчлэн залтууд би тэгээ тэрийг бас та эхний ээлжинд бас нэг танилцуулга явуулчихлаа. За нийгмийн даатгалын багц хууль дотор 4 хуультай. За эхний хууль нь бол нийгмийн даатгалын ерөнхий хууль буюу шинтгэлийн харилцаа зохицуулсан хууль байгаа. За энэ хууль дотор бол одоо нийгмийн даатгалын байгууллагыг нээлттэй болгох, засаглалыг нь сайжруулах, шилэн болгох, за тэг хөрөнгө оруулалтын бодлогыг тодорхой болгох, эрсдлийг сэргийлэх, за даатгуулагчийн шинтгэл төлөвтэй харилцааг одоо нээлттэй болгох гэсэн маш олон зохицуултууд туссан байгаа. Тэгээ хоёр дахь хууль бол тэтгэврийн хууль. За тэтгэврийн хуульдор бол за одоо хоёр ахмад насны нэг нь одоо бурхан болвол 20% нь одоо тусаа зохицуулалтаар олгох ч юм уу тийм ээ. За 7 жилийн буцаага 5 жил болгосон гэмшлэх олон зохицуултууд байгаа. За тэтгэмжийн хууль буюу манай залуу альцсангуу залуу сегментүүд даатгуулагч нар их авдаг, үйлчлэг авдаг, одоо декрет гэж авдаг, лист гэж авдаг тийм. Энэ үйлчлэгнүүдээ илүү одоо уян хатан болгох, цахимжуулах гэдэг маш олон залтууд орсон. А дөрөвдүгээр хууль бол услын даатгалын хууль, их том хууль.
Энэ хуулийн дээр бол нэг том зарчмын өөрчлөлт орсон нь юу гэхээр хуучин байгууллагууд өөрсдийнхөө компанийнхаа үйл ажиллагааны эрсдлээрээ шинтэл төлдөг байсан бол энэ он гараад шинэ хуулийн дагуу тухайн байгууллагад ажиллаж байгаа ажилтны одоо ажлын байрны эрсдлээр нь төлдөг болсон. Жижигхэн жишээ авахад 100 хүнтэй нэг юм одоо уурхаан компани байж тээ. Тэгэхдээ хуучин боолын 100 хүнээрээ 2.8% төлдөг байсан бол одоо энэ онд 100 хүнийхээ яг одоо 20 зархааны ажилтан байвал баг шимтэл төлнө. А 80 хүн дээр бол үндсэн шимтэл төлдөг. Ийм зохицуултуудыг хийсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол ингээд нийлбэрээр бол энэ дөрөн хувь бол маш том одоо өөрчлөлтүүдийг бол авчирсан бид нар одоо хэрэгжүүлэхээр ингээд хэрэгжүүлээд хэлж байгаа юм байна. За ариун гэрэл сэтгүүлчдээ. Тэтгэвэр өвлөгдөг тухайгээд сая одоо сонсдгоч асуулаа шүү дээ, тийм ээ. Тэгээд иргэдийн дунд хэдийн мэдээлэл өгөөд байгаа хэрнэ төөрөгдлүүд байсаар байгаа юм. Одоо жишээлбэл тэтгэвэр өвлөгдөгтэй холбоотой гэдэг шиг таны тодорхой жишээ аваад яг нийтийн дунд байгаа энэ өөрчлөлт шинжилтийн энэ одоо энэ өөрчлөлт шинжилтийг одоо төөрөлдөж хүлээж авч байгаа ямар жишээнүүд байдаг бол одоо бидний нэвтрүүлэг бол олон нийтэд мэдээлэл өгөх, тийм ээ. Өмнө авсан мэдээллийн батчлах учраас таны тодорхой жишээтэй ярил зөвөр мөгж бодож байна. За тэгээ. Тэтгэврийн өвлөлтийг ярих сон яг тэтгэврийн ямар тогтолцоотой юм байдгийг бас ярих нэг зүйл байдаг. Яг тэгвэл улс оронд бол тэтгэврийн янз бүрийн тогтолцоо бий, тийм ээ. Тэгэхээр манай Монгол улсын хувьд болохоор одоо санхүүжилтийн хувьд хуваарлтын зарчим дээр тулгуурласан нэг тийм шимтгэлтэй суурилсан юм тэтгэврийн тогтолцоотой байгаа. А тэр энэ тэтгэврийн тогтолцоо зөвхөн манай улсад ч байгаа нь бол бас биш, тийм ээ. Дэлхийн 193 улсаас олон 75% нь бол одоо яг манай тэтгэврийн тогтолцоотой адилхан тогтолцоог хэрэгжүүлэл явж байгаа. Тэгэхээр манай улс ямар том өөрчлөлт хийсэн бэ гэхээр нэгдүгээр тэтгэврт гарсан хоёр хүн байж байгаа, нэг нь бурхан болвол тэтгэврийг одоо тодорхой хувийг буюу 20% өргөжлөж авч суудаг энэ тусгай зохицуултыг анх удаа хөвчилсэн байж байгаа. Энэний өмнө нэг ярих зүйл нь юу гэхээр яг өвлөлт гэсэн агуулгаар биш боловч тэтгэврийн нэг тийм өвлөлтийн элемент болох тэтгэгчээ алдсан тэтгэвэр гэж нэг тийм үйлчлэг бас байдаг. Энэ үйлчлэгээ өмнөх хуулийн дээр ч байсан, одоогийн хуулийн дээр ч үргэлжлүүлж бид хэрэгжүүлнэ. Энэ хуулийн гол зорилго нь юу гэхээр голчлон хүүхдүүдийг сайн хамгаалж өгдөг. Одоо жишээлбэл нэг одоо аав нэг гэр бүлийн аав бурхан болчихжээ, тийм ээ. Залуу гэр бүл байж болно. Нэг 5 настай хүүхд үлдчихжээ. Тэгвэл одоо маны төжигчийн алцын тэтгэврийн одоо шинэ одоо тогтолцоогоор яадаг вэ гэхээр 19 нас хүртэл нь сар болон тэтгэвэр болгоод явж байгаа. Тэгэхээр энд бол нөгөө хуримтлалын тогтолцоотой байсан бол ари өөр одоо асуудал яригдэн, тийм ээ. Тэгэхээр нэгдүгээр нь төчөгч алцын тэтгэврийн элемент нэг байна. Хоёрдугаар нь 20% одоо олголтын асуудал байна. Гурав дахь элемент нь бол цоо шинээр суулсан. Тэгэхдээ энэ бол давхарос хуулийн зохицуулт хэрэгтэй. Шимтгэлийн тэтгэврийн шимтгэлийн 2% бодитоор хоримтлуулж ирсэн энэ оноос эхлээд. Тэгээ нэг бол бас тусгай хуулиар зохицуулаад явандаа бол ус ирүүлмент болсон ипотектэй холбох юм зохицуулт бас анх удаа асуусан байж байна. Тэгээ энэ гурвын нийлбэр бол ингээд өвлөлтийн үндсэн бас харилцааг бүрдүүлж байгаа. Тэгэхээр альма газрын дараас тодруулах хөдөлмөрийн харилцаа бол бүх иргэдэд хамааралтай юм зүйл байгаа. Яг зөвхөн олон нийт харахтаа 18 наснд хүрсэн гэдэг ч юм уу, эсвэл ихтэй сургуулаа төгсөөд ажлын байранд орсон хүмүүс л хөдөлмөрийн харилцаатай холбоотой юм шиг нэг ийм өнгөцгөн хараад байдаг. Гэтэл хүүхдүүд хүртэл хөдөлмөр эрхэлж байгаа жишээ байна. Оюутан ахуйтаач хөдөлмөр хийгээ явж байна. Яг таны толгойлж байгаа газарт ямар зохицуулт одоо шинээр хэрэгжиж явж байна? Өнгөрсөн 3 жил багцлаад хэлвэл юу хийж хэрэгж вэ? За, хөдөлмөрийн харилцааны асуудал бол бас харцангуй өргөн асуудал байгаа. За, энэ бол яг хөдөлмөрийн насны одоо хөдөлмөр хэрэгжиж байгаа хүмүүсийн хувьд мэдээд хөдөлмөрийн харилцааны асуудал маш өдөр тутам оролцдог тулгунтсан асуудал нэг. За, хөдөлмөрийн харилцааны хууль тогтоомжийн үүрэнд сайд бас түрүү хэллээ. 2022 оны 1 сарын 1-ээс эхлээд хөдөлмөрийн шинэ хууль үйлчлээд одоо 2 жил орчим хэрэгжиж явж байна. За, энэ хууль бас томоохон шинжилүүдийг бас хөдөлмөрийн харилцааны талбарт бол авчирч байгаа. За, юун түрүү энэ хөдөлмөрийн харилцаанд оролцогчдын эрх үүргийг бол энэ тодорхой оруулж өгч байгаа. Энэ бол бас нэг талаас ажил болгогч ажилтны одоо харилцааны асуудал байж байгаа. За, энээс гадна 2 болон 3 талт харилцаа гэдээ бас нэгэн төрлийн харилцааны асуудал нэлен тодорхой оруулсан. За, хөдөлмөрийн хуулийн хамрах хүрээг бол бид нэр их хөргөжүүлсэн. За, өөрөч яриад байж байгаа одоо хүүхдүүд бас ямар нэгэн байдлаар одоо хөдөлмөр эрхлэх хориотой одоо асуудлууд бас бий, нэг бол хөдөлмөрийн хуулиар хориглож байгаа. Гэхдээ зарим одоо талаар бол зөвшөөрөх асуудлууд байж байгаа. За, урлаг спортын одоо тэмцээн уралдаанд оролцох гихмчлэгийн за мэржлийн сургалт үйлдвэрлэлийн төвд сурч байгаа хүүхдүүд бас дагалдангаар дадлагчаар ажиллах гэмтэн бас энэ хүүхдүүдийн хөдөлмөрийн харилцааны асуудал гихмчлэгийн нарийн асуудлыг бол нэлээд зохицуулсан энэ хуулийн хамар хүрээ бол нэлээд өргөжчихөж байгаа. За, тухайлах юм бол одоо манай бас уламжилт эдийн засгийн салбар болох энэ мал аж ахуйн салбар дээр бас хөдөлмөрийн харилцааны асуудал нэлээд орхигдөж ирсэн өмнөх хуулиудаар. Тэгээ шинэ хөдөлмөрийн хуулиар бол энэ туслах малчны одоо хөдөлмөрийн харилцааны асуудлыг хөдөлмөрийн хуулиараа зохицуулах хэвээр. За, ажил олгогч ажилтныхаа одоо
өрхөндөө энэ хөдөлмөлтөн одоо мал бүхий иргэд маань бас хүнийг ажилуулах та бас тодорхой хэмжээний хөдөлмөрийн харилцааны чухал одоо стандартуудыг мөрдөх хэмжээний асуудал нэлийн тодорхой орсон. За түүнээс гадна өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол бас энэ төрийн албагчдын цалин өсөхний асуудлаар бас тодорхой одоо шинжилгээ ажлууд бас хийгдсэн. За 22 оноос эхлээд өмнөх жилүүдэд энэ төрлийн ковидын жил учраас цалин өсөхийг бас тодорхой хэмжээгээр нэмж чадаагүй тийм асуудлууд байгаа. За 22 оноос эхлээд энэ төрийн албагчдын цалин өсөхний тогтолцооны шинжилгээг бас нэлээ эрчимжүүлж байгаа. За төрийн албанд бол нэг чухал зарчим болвол энэ адил хөдөлмөр хэлж байгаа хүмүүсийн цалин адил тэгш байх энэ ерөнхий энэ зарчим байх ёстой. Тэгэхээр бас өмнө одоо цалингийн тогтолцооны хувьд бол маш олон төрлийн одоо нийт 19 сүлжээгээр нийтдээ төрийн албагчт маань 600 орчим энэ цалингийн шатал сүлжээтэй ингэж ажиллаж байсан. Тэгээ энэ бас зохицуулах харилцааны хувьд бас тийм сонирхолтой биш гэж үзсэн. Тэгээ энийг нийтдээ нэг 69 одоо цалингийн одоо шаталтай болох хэмжээгээр бас харьцангуй тийм нэгтэршүүлэх оновчтой ойлгомжтой болох чиглэлээр бол ажилласан. За түүнээс гадна цалин өсөхийг нэмэгдүүлэх чиглэлээр бас томоохон хэмжээнд авч байгаа. Одоо нийтдээ өнгөрсөн 7 сарын 1-ээс эхлээд төсөв тодтоглоор одоо бараг их найдт орчим төгрөний цалин өсөхийн одоо нэмэгдлийг төрийн албагч нар бас авсан. Нийтдээ 41 орчим хувиар дунджаар цалин өсөх нэмэгдсэн. За спорт, соёл, хэмжлэгийн салбарынхан бол одоо 60-аас дээш хувиар нэмэгдсэн. Жишээтэй ийм байдлаар бол тодорхой өөрчлөлтүүд бол авч байгаа. За өнгөрсөн одоо оноос эхлээд 7 сарын 1-ээс эхлээд энэ төрийн албагчтай хувьд бол орон нутгийн нэмэгдэл энэ зохицуулт бол нэлийн тодорхой болж орж байгаа. За энэ жил бас бүсчилсэн хөрөнгө дэмжих жил болж байгаа газар зарлж байгаа. За энэтэй холбоотой ер нь орон нутгад ажиллаж байгаа төрийн албагчтай дэмжих. За хотоос бас хөдөөрөв шилжих төрийн албаг шилжиж ажиллах хүмүүс гэм энэ нарийн зохицуултыг бас хангах зорилгоор орон нутгийн нэмэгдлийг нэлээд тодорхой болгож оруулж байна. За өнгөрсөн оноос бол орон нутгийн нэмэгдэл төрийн захирааны албагч нар өндөр авч ирсэн. За энэ оны 4 сарын 1-ээс эхлээд орон нутгад ажиллаж байгаа нийт төрийн албагч, төрийн үйлчилгээ, за төрийн захирга, төрийн улс төрийнхэн гэх мэтлэн энэ төрийн албагч нар бүгдээр энэ орон нутгийн нэмэгдлийг авахар бол шинэ зохицуулт үйлчилнэ. За тухайлах юм бол суманд ажиллаж байгаа орон нутгийн одоо захирааны ажиллаж байгаа хүмүүс бол үйлчилгээний албагч нар бол 40% нэмэгдэл авна. За амгийн төвдөр бол 20% гэх мэтлэнгийн энэ одоо нэмэгдлүүдийг бас авч эхэлж байгаа. За энэ оны 1 сарын 1-ээс эхлээд бас төрийн албаны хуулинд зарим өөрчлөлт орсон. За энэ нь бол төрийн захирааны албагч нар удаан жил тасралтгүй одоо 5 жил тутам 6 сарын нэмэгдэл дээр авдаг зохицуултууд шинээр эхлээд явж байгаа. Энэ бол 1 сарын 1-ээс хэрэгжих ийм зохицуулт. Хэмчлэнгийн төрийн албагчийн цалин өсөх нэгэн баталгаатай холбоотой асуудлаар бол тодорхой бодлогын шинжилгээд бол гарч байна. Тэгэхээр таасаа ярийн дундаа бүрчилсэн хөгжил гэд хэллээ. Салбарын оролцоо бүрчилсэн хөгжилд танай салбарын оролцоо яаж хамаарч өгч байна? Эндээ тодорхой заалтуудыг тусгаж өгч нэрвчилсэн зүйл байна. Бид манай салбарын хувьд бол хамгийн чухал асуудал бол хөдөлмөрлөлт. Ер нь л нийгмийн хамгааллын хамгийн сайн хэлбэр бол хөдөлмөрлөлт. Айл өрх иргэн өөрөө хөдөлмөр эрхэлж орлоготой байх юм бол нийгмийн хамгаалалт баталгаа нь илүү сайжирна гэсэн. Тэгэхээр бүсчсэн өөрчлөлтийн бодлого дээр бид нар хамгийн чухалчилж авч үзэж байгаа зүйл нь их юм бол яг өнөөдрийн болтол хөдөлмөрлөлтийг дэмжих сангаар байдаг юм уу? Зээлэг олгоод ингээ хөдөлмөрлөлтийг дэмжнэ аймаг орнот гэдэг бол хангалттай биш байгаа тайна. Гэтэл хөдөлмөрлөлтийг хэн бий болгож байгаа нөхөр бизнесүүд. Одоо манай нийт нийгмийн дадлагын шинжилгээд үлж байгаа ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 17 орчим хувь нь л төрийн байгууллагатай ажиллаж байна. За төрийн өмч компаниудыг нийлүүлэх юм бол 25 орчим хувь байна. Үлдсэн 3 хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн 4 хүн тутмын 3 нь хувийн өвчлөлт байна гэсэн. Тэгээд цаашдаа шинэ бол улам зөв тогтолцоо тийм хувийн өвчлөлт илүү ажлын байрыг бий болгодог аймаг орнууд бизнес хөрөнгө оруулалт хийдэг. Гэтэл тэнд одоо яг юм хөгжлийн том бодлого дутагдаад дэмжлэг дутагдаад байгаа учраас тэнд хөрөнгө оруулалт хийхэд хэтэрхий эрсдэлтэй байгаа гэдэг. Бид нар ч гэсэн тэнд хөдөлмөрлөлтийг дэмжигэд хүнд байгаа. Манай зарим аймагуд жишээлбэл шимтгэл төлж байгаа хүмүүсийн тоо нь улам цөөрөд тэтгэр авч байгаа хүмүүсийн тоо нь улам ихсэж байгаа аймагуд байна. Аа тэгээд ахад жишээлбэл тэр аймагыг бид нар одоо сайн байна гэж үнэлэхэд хэцүү байгаа гэдэг. А гэтэл зарим аймагуудын хувьд үнэхээр эдийн засгийн хувьд угаасаа одоо чадамж багтай одоо яг ингээд бомбтой гэхээр бомбт байхгүй ч байдаг юм да уулуурхан томоохон бүс нутаг аймаг гэхэд хэцүү. А гэтэл нөгөө талдаа бид нар энэ интеграцчлалд оруулж чадах юм бол бие биенийхээ ханган нийлүүлэгч эдийн засгийн бас юм том боломж олцоотой байж бид нар тэр эдийн засгийн бүсчилсэн хөгжлийн бодлоготой уялдуулж хөдөлмөрийн одоо бодлогоор одоо нийгмийн бас халамж хамгааллын бодлогоор ч гэсэн дэмжих бид нарт бас болно боломж олцоос бий болж байна гэсэн. Одоо жишээлбэл хамгийн том жишээд манай Өмнөговь, Дорногов хоёр аймаг нь хоёулаа улсын төсөв төлрүүлдэг аймагуд. Өмнөговь аймаг бол хамгийн том улсын төсөв төлрүүлэгч аймаг уул ургаад. Дорногов мөн адилхан одоо бас нэг том аймаг. Тэгэхэд энэ хоёр аймагтай хэлэлж байгаа хоёр аймаг Дундгов, Говьсанбүр хоёр гэдэг аймаг байлаа гэхэд улсын төсвийн хөрөнгө оруулалт дараач ажлууд л тээ одоо ядуурлынхаа төвшнгөөрч одоо маш хүнд. Тэгээ ядуурлын төвшнгөөрөө бол Говьсанбүр аймаг улсын хэмжээнд одоо номер 1 үчил. Яг ингэ юм хоёр том аймагтай хилэлж байгаа мэт л.
яагаад энэ одоо интегралчд орж чадахгүй байна вэ гэхээр өнөөдрийг болтол өмнөгөө аймгийн засаг дарга дундгуй аймгийг дэмжих одоо Говьсүмбэр аймгийг дэмжигдэж байдаг юм уу ямар нэгэн хөшүүргүүд өнөөдөр бол байхгүй байгаа юм аа тэгэхээр энэ бол манай салбарын хувьд сая бид дараагийн 5-аас 10 жилийн том хөдөлмөрийн зах зээлийн таамаглал судалгааг хийлээ. Тэгээ энүүн дээр бол өнгөрсөн 10 жилд ажил бол Улаанбаатар хотод 2.1 ажлын байр бол 2.6 дахин нэмэгдчихээ. Хөдөө орон нутгийн төдийлэн сайн нэмэгдэж чадсангүй. За ажилтныг бол улсын хэмжээнд хитгэн газар ерөнхийдөө бол татчих чадсан байна. Дархан бол Орхон, Улаанбаатар хот. Энэ гурван аймаг л ер нь ажил хүчийг татсан байна. Бусад аймагуд нь бүр эсэргээрээ илүү их алдсан байна. Ажил хүчин насны залуучууд илүү их алдсан байна. Тэтгэвэр авахчдын тоо нэмэгдсэн, халамж авахчдын тоо нэмэгдсэн ч гэдэг юм уу. Ийм тоон үзүүлэлтүүд гарч ийна гэсэн үг. Тэгэхээр манай одоо салбарын хувьд бид юу гэж харж байна вэ? Ялангуяа халамжийг бууруулах, халамжаас хөдөлмөрт гэх юм бол хөдөлмөрийн бодлого мэдээж хамаагүй төрөөд явах хэвээр. Хөдөлмөрийн бодлогыг бид хаана яаж бий болох вэ? Эдийн засгийн том бодлогот ойлгох хэвээр. Энэ бол бүсчилсэн хөшин бодлоготой уялдуулж ийж бид хөдөлмөрийн том бодлогыг бас дэмжиж явуулна гэж харж байгаа. Одоо сонсгоо Монгол Улсын засгийн газрын алсын хараа 2050 тийм ээ Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого шин сэргэлтийн бодлого гэдээ Монгол Улсыг одоо 2021-аас 2025 онд хөгжүүлэх үндсэн чиглэлд энэ засгийн газрын төвшөөсөн зүйлүүд их байгаа шүү дээ тийм ээ. Яг энэ дотор бас яг танаас салбарын үед бас яг онцлог зүйлүүд юу байна? Тэгээ цаашдаа бас ингээ сайн бүсчилсэн гэж одоо яриад эхэлж байна шүү дээ та тийм ээ. Бид бас асыг харах хэрэгтэй. Тэгээ ирээдүг. Мэдээж манай салбар дээр энэ хүрээнд бол хүлээсэн үүргүүд бол нэлээдгүй. За нийгмийн даталгын тогтолцоо гэдэг шинжилгээ. За иргэдийн нийгмийн хамгаалал амжиргааг сайжруулах хэмтэлсэн. За энэ ч хүрээнд сая чөлөөт хөдөлмөрийн тухай хууль, нийгмийн даталгын багц хууль батлагдах гэд тэгэр ажлууд бол хийгдсэн. Тэгээ хүмүүс хөдөлмөр эрхлэлээ гэхэд өөрийнх нь хөдөлмөр эрхлэх эрх нь төдийлэн сангагдаж чадахгүй. Ажил хийчээ цалингаа авчихдаг. За ингээ урдаас нь бахан хуулийн зүйл залт яриад цалингийн нүхтүү. За энэ нь бол ялангуяа оюутнуудад цагийн хөдөлмөр эхэлж байгаа хүмүүст хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд энэ төр бол манай хөдөлмөрийн тухай хувь заримдаа төдийлэн сайн үлчж чадахгүй байна гэсэн. Сайн харилцаануудыг бол бид нар хуулийн дээр нэлээдгүй сайн бас тусгаж авч өглөө. За нэг даатгалын багц хууль гэхэд манай хөдөлмөрийн зах зээл бас яг энэ цаг үед одоо бас нэлээдгүй юм юун цаг үед бас орж ийн яад бол та бүхэн санаж байгаа бол 1990-аас 2006 он хүртэл төрөлт огцсон багасан цаг байсан. За одоо үүнтэй үүдэлтэйгээр яг одоо энэ тэр цаг үеийнхэн чинь 18-аас 33 насны хаяг хөдөлмөрийн насныхан. За нэг 250-аас тэгэхээр дунд өнгөрсөн 30 жилдээ харьцуулах юм бол 250-аас 300 мянга орчмоор хөдөлмөрийн зах зээлд орж ирэх хүмүүсийн та багасан гэсэн төрөлттэй уялдууллаа тий. Хүн амын өсөлтийн бас энэ тенденцтэй уялдуулад бас багасан гэсэн. Тэгэхээр бид нар хөдөлмөрлөлтийг дэмжих болгоё бид нар барьхаас өөр арга байхгүй. За үүнтэй уялдуулад жишээлбэл манай ахмад насны хөдөлмөрлөлтийг дэмжих ахмад насны тэтгэврийн тогтолцоог сайжруулах энэ хүрээнд нийгмийн даатгалын багц хуулийн дээр 24 оны 1 сарын 1-ээс ахмад настан тэтгэврээ тогтоохоос ахмад настан хүн хэрвээ ажил хөдөлмөр эрхлэх юм бол тэтгэврийн шимтгэлээ өөрийн сонголттойгоор төлж болно. Зарим хүмүүс л төлөх дурггүй байдаг. Би 30 гаруй жил ажилласан. Тэтгэврээ тогтоохоос одоо би яхаараа хөдөлмөр эрхлэхээр залуу хүнтэй адилхан би шимтгэл төлөх ёстой юм бэ гэж хэлдэг. А зарим хүмүүс бол би төлөөд ахаа дээрээс нь тэтгэврээ нэмж жоохон тогтоох хүсэлтэй байна гэж хэлдэг. Тэгэхээр 24 оны 1 сарын 1-ээс энэ үл илүү сонголттой болсон гэсэн үг. Бид бол хөдөлмөр эрхлэгчдийн ганцхан хөдөлмөрийн насны хүмүүсийн хүрээнд биш. Аль болохоор Монгол Улсын хувьд бол ялангуяа ажил хүчний бас хомсдол үүсэж магадгүй нэг нөхцөл байдлаас үүсэж байна. 15 жилийн өмнө манай тэтгэвэр авахчдын тоо 200 мянга байсан. 2024 он 500 мянга болж нэмэгдчихэ. Манай ахмад настан өнөөдөр нийт хүн амын 10% эзэлж байгаа. Хагаад нэг 15 орчим жилийн дараагаар 20% эзэлнэ. Тэгэхээр нийгмийн даатгалын багц хуулийг бид нэр заашгүй хийх хэрэгцээ шаардлага үүсэт байгаа нь өнөөдрийн хуваарлалтын тогтолцоо буюу шимтгэл төлж байгаа бидний шимтгэлийг тэтгэврийн шимтгэлийг дундын санд хийж хагаад өнөөдөр шууд ахмадуудад тэтгэвэр болгож олгодог энэ тогтолцооноос хов хүний нэр дээр яг оо мөнгөжүүлээд тэрүнийг та өөрөө насан туршдаа хөдөлмөр хэлж чадтаа та төчнөө төгрөний шимтгэл төлсөн байх шүү. За тэгэхээр та яг түнтэй гойлдал таны тэтгэвэр ийм байх нь шүү гэж олгоно гэсэн. Дундын сангаас дундын ийм шимт оо шийдвэр гараад хүмүүс тэгж ярьдаг ч нүс төрчин шийдвэр гарч байна. За сонгуулийн жил болохоор тэтгэвэр нэмлээ. Зарим жил нэмсэнгүү яагаад нэмсэн бэ гэдэг. Одоо манай шинэ хуулиар үл жишээлбэл жил болгон тэтгэвэр инфляцтай уялдуулж нэмэгдүүлэх нь хууль эрх зүйн орчин. Иргэдийн орлогыг ер нь хамгаалах гэдэг бол хамгийн чухал асуудал. За ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол нэг асуудал. За дэрэс мэд хөдөлмөр эрхэлж байхдаа ирээдүйн нийгмийн баталгаа хангаад шимтгэл төлсөн хүмүүсийн
бол ялангуяа энэ хуульчлан шинжлэх ухааны бид нар улам баталгааж болж үзсэн. Инфляцийг араас нь ингэж хөөгд явуудахаар нийгмийн даатгалын сан улайх гэдэг ч юм уу ийм эрсдэл гарч ирэх үү? Та хариулаад бас бат шаргал дараа бас нэмэлтээр тайлбарлах бол. За мэдээж бид нар нөгөө талдаа манай жишээлбэл энэ жил 2023 он гэдэг чихэд бид нар баг нэг их найд орчим төрийн төсвийн тодтол дөрөвсөн тийм төсвийн тодтоглоор төрийн аль багшийн цалин нэмжээ. Нэг их найд гэдэг бол хагас жилдээ нэг их найд гэдэг чинь 24 онд бол энэ шууд 2 их найд болж орчихно. Захад дээрс мэд бид нар энэ жилд 24 оны 4 сарын 1-ээс төрийн аль багшийн цалин ахад 10% нэмэгдэх гэж байна. Тэгэхээр яг энийгээ дагаад мэдээж манай орлого бас нэмэгдэж орж ирнэ гэсэн. Инфляцтай уялдуулаад бид нар төрийн аль багштай цалин нөгөө талдаа нэмэгдэж байна. Нөгөө талдаа манай одоо тэтгэврийн хэмжээч гэсэндээ бас нэмэгдэж орж ирнэ гэсэн. За ер нь ингээд эдийн засаг хэрвээ зөв бодлогоор зөв тэлэд явж чадах юм бол орж ирж байгаа орлогын хэмжээч нэмэгдэж байна. За нөгөө талдаа бид нар үнэтэй уялдуулаад бас иргэдийн тэтгэврийн хэмжээч гэсэндээ нэмэхгүй бол инфляцд идэгдээд идэх тал бас байдаг юм. Тэгэхээр бид нар сая 23 онд хийсэн нэг том ажил бол ихтгэлцүүрээ тэтгэврийг энэ одоо шинжлэн тооцох 9 жилийн дараагаар манай хийсэн арга хэмжээ тэтгэврийн зүрийг ортуулах гэж ярьдаг манай ахмадууд тэтгэврийн зүрийг арилгах гэж бас ярьдаг. Тэгэхээр энэ бол инфляци зарим хүмүүсийн 10 20 жилийн өмнө тогтоолгдсон тэтгэврээ тогтоолгдсон хүмүүсийн тэтгэвэр инфляцид идэгдээд саяхан тогтоолгдсон хүмүүсээс зөрөөддөг. Хадвал 10 жилийн өмнө цалин мэдээж бага байсан. Саяхан тэтгэврт гарсан хүний цалин мэдээж өндөр байсан. Бидээр бараг адилхан ажил хийж исэн мөртлөө ялгаатай байгаад тесник бид нар энэ одоо шинчлэх бас энэ ажлуудыг үл хийж. Хамгийн чухал зүйл бол манай салбарын хэмжээнд баримтлах бодлого бол энийг одоо австралиуд 3P гэж ярьдаг. Нэгдүгээрт population хүн ам өсөж явах хэрэгтэй. Хоёрдугаарт одоо participation буюу ажиллах хүчний оролцооны түвшин өндөр байх хэрэгтэй. Гуравдугаарт productivity буюу бүтээмжтэй байх хэрэгтэй. Тэгэхээр одоо Монголын тенденцийг харах юм бол хүн амын өсөлт харьцангуй гааг байна. Гэхдээ ажиллах хүчний оролцооны түвшин бол ерөнхийдөө эсэргээрээ бараг цартхал ковидын үед бол буугаад залуучуудын хувьд, эмэгтэйчүүдийн хувьд хөдөлгөөний сайн бас өсөж хөхгүй байгаа. За ингээд ажиллах хүчний оролцооны түвшин одоо 10 20 жилийн өмнөдтэй харьцуулах юм бол бас ерөнхийдөө жоохон буухтуу чиг хандлагатай. За нөгөө талдаа манай бүтээмж гэхэд яг зүрхний цохилч байгаа нөхцөлттэй уналттай яваад. Тэгэхээр хүн амын өсөөд ажиллах хүчин тарахан байгаад дээрэс нь бүтээмж муухан юм бол энэ бол хөгжлийн маш том чөдөр тушаа болно гэсэн. Тийм учраас бид нар хөдөлмөрийн зах зээлийн маш том хэмжээний бас судалгааг явуулж аль салбар дээр ямар чадвар ур чадвар бид нар алсын хараа 20 50 хэрэгжүүлэхэд дараагийн 5-10 жилд хувийн хвшилт эрэлт нийлүүл хэрэгцээ бий болох юм. Тэрүүн зориулж манай боловсруулалтын салбар хүмүүсээ бэлтжиж ах хэрэгтэй. Тэгжээж өнөөдөр үүсэт байгаа нөгөө манай ажил олгогч нар ярьдаг штеп. Ажлын байр нь тэнцэхгүй байна. Бүтэмж муутай байна гэдэг асуудал ярьдаг. Тэгэхээр энүүнийг бүтэмжийг бий болохын тулд ерөөсөө л энэ мэрэгжил ур чадварыг бид нэр зөв болох ёстой гэсэн бас энэ бодлогыг баримтлж нэлээд томоох хэмжээний судалгаа хийл. За бачаргал дараа нэмэлт тайлбар. За тэтгэврийн нэмэгдлийн үед сая сая ярилаа тий. Тухайн оны дараа оны 1 сарын 1-нд гэхдээ инфляцтай уялдуулж нэмэгдүүлнэ гэсэн юм заалт хувьд орсон. Тэгээд энэ хуулийн заалт зөвхөн манай улсын хувьд бол бас биш тий. Их их улс орнд ахмадуудынхаа орлогыг хамгаалахын тулд энэ хуульчлаад өгчсэн байж байгаа. Яг тэгэхээр ахмад настай хүний хувьд бол илүү орлого болох боломж бас тэр болгонд олдод байдаггүй. Залуу хүмүүстэй харьцуулшгүй болно шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр хүмүүсийн орлогыг хамгаалах нь төрийн үүрэг. А үнгүүдлээс хамгаалах нь бол бас төрийн үүрэг л байна. Инфляц бол хамгийн их одоо үнгүүдлийг бий болгодог хамгийн гол хүчин зүйл нь болж байгаа. А сайдын хэлдгээр тогтолцоогоос өөрчлөх хэрэгтэй бид нар. Бид нар хоримтлал руу шилжих юм бол энэ инфляцаас идэгдэх байдлаас бид нар илүү хамгаалалттай болж чадах. Яг тэгвэл тэр нэг бодит үлдэгдэл хэвээ гараад ирвэл тэр үлдэгдэл өөрөө бас зүгээр байгаад байж болохгүй шүү дээ. Тэр үлдэгдэл чинь бас удирдаад нэмэгдүүлээд явчих юм бол инфляциас хоёр дахин хамгаалах боломж бас бүрддэг. А хэрвээ бид нар тэр лөө зорж байгаа 2040-50 гээд бид нар зорино. Тэгэхээр одоо байгаа төвшөнд ядаж хуулиар инфляциас хамгаалах нь бол ихний хэлж нэн тэргүн зорилт болж байгаа. За арын гэр сэтгүүлчийн нэмэлт тайлбар. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тухай асуулт асуултаа жишээлбэл одоо танай яаны одоо харьяанд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар гэж байгуулагдсан. Аймгийн төвүүдэд төвүүд байгуулагдсан. Сая бас олзуурхгүй штэ тэр оршилт яран дээр бол жишээлбэл одоо юу тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ эцэг эхчүүдийн нийгмийн даатгалын шимтгэлийн төрөөс таач гэдэг юм уу. Нааш тамид их байгаа. Тэгээд ипотекийн зээл нь төнгөлтэй нөхцлөөр хамрагдах боломж хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ер нь хэр байдаг вэ? Энэ одоо асуулыг шийдэхэд ямар ата шийдлүүд байгаа вэ? Орж ирч чадчихаа юу?
Өмнө нь бол энэ төрөсийн орон сууцны хөтөлбөр, яг орон сууцчлах хөтөлбөрийг аймаг за нийслэлийн засаг дарга төр нь үүрэг чиглэл болгож өгсөн байсан. Саяхан бид 2023 онд барилгатай холбоотой сайд хөтөлбөрийн хамгаалын сайдтай хамтарсан хөгжлийн бэрхшээл дээр идэ орон сууцчлах хөтөлбөрийг бид бас батллаа. За хамгийн чухал асуудал нь хөгжлийн бэрхшээл дээр ирдэг юм хувьд яг юм одоо нөгөө ипотекийн зээлийн банкны шалгуурыг хангах хэцүү. За байнгын орлоготой байгаа тэр нь одоо асаргааны гэрүүлийнх нь хүнийх нь байдгийм үү эсвэл байнгын асаргааны тэтгэмж эсвэл халамжийн тэтгэвртэй. Тэгээ энэ бол одоо орлогын хувьд бол хангалттай биш байна гэж үзэхэд бол хэцүү. Банкны өндөр шалгуурыг хэр баргийн хүм давхад хэцүү шүү дээ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас ч тэр Монгол Улсын засгийн газраас орон сууцчлалтай холбоотой нэлээд том хөтөлбөрийг Монгол Улсын ерөнхий сайд бас зарлалаа тийм ээ. Миний анхны орон сууц, төрөсийн орон сууц, төрийн албаагчийн орон сууц гэдэг. Хөшмөшөлтэй иргэдийн хувьд бол хөдөлмөрийн насны хөшмөшөлтэй иргэдийн 3 хүндтмийн нэг нь өнөөдөр шимтгэл төлж байна. Нэгэн даллын шимтгэл төлж байна. Энэ бол сайн үзүүлэлт. Хөдөлмөр эрхлэх маш хүсэлтэй байдаг. Олон төрлийн бизнес эрхлэх хүсэлтэй байдаг. Заримдаа манай бизнес эрхчдийн маань хувьд хамгийн хэцүү асуудал нь би үйлдвэрлэлчээд байна, зарж чадахгүй байна гэдэг асуудал хэцүү байдаг. Зах зээлд хүргэж чадахгүй байна гэдэг асуудал хүнд байдаг. Тэгэхээр бид бас халамжийн тухай хувьланд нэлээд томоохон хэмжээний өөрчлөлт хийхээр бас ажиллаж байна. Ер нь халамж гэдгийг бид нөөдөр нэг халамжийн мөнгө гэдгээр хардаг биш. Байнгын харин үнэхээр нэн шаарлалтаа халамж хүртэхтэй хүмүүсд бол энэ халамжийг арай олон төрлөөр, үйлчлэгээний төрлөөр яг одоо амьдралд нэн шаарлалтаа багт шилбэл орон сууц бол нэг төрлийн халамжийн үйлчлэгээд байгаа байхгүй гадаад улс орнууд. За тэгтээ ингээд халамжийн орон сууц гэдэг байдлаар нэгцэн журмаар нэг орон сууцанд оруулахаас илүүтэйгээр байнгын одоо энэ ипотекийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа орон сууц барьж байгаа хүмүүстэй хамтран одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд нэг орон сууцыг бид нэр олгоё. Танаа байрнаас 4 орон сууц, 3 орон сууцыг бид нэр ипотекийн хөнгөлтөд зээлээр зарж борлуулахад дэмжлэг үзүүлээ. Нэг орон сууцын та төрөсийн орон сууц нь хамруулж гэдэг юм уу? Ийм байдлаар бид нэр шийтгэхэр ер нь тооцсон байж байгаа. Энэ үндэр манай нийгмийн даатгалын сан, за дэрэс нэмэд ялангуяа энэ орон сууцчлахтай холбогдсон томоохон үндэсний хороо гарсан засгийн газар дээр энэ дээр ч гэсэн бас энэ асуудлуудыг ярьж ер нь ганц хөшин бэрхшээлтэй иргэдэхгүй манай хөшин настай хүмүүс ч гэсэндээ муу адилхан шүү дээ. Ганц би үлдсэн, хойлохнаа үлдсэн, гэр хороолд байгаа бие биенийгээ асархын хажуугаар ахаа дээрээс нэмээд одоо тэдний хувьд бол гэр хороолд амьдрах гэдэг бол бас хэцүү. Тэгэхээр ийм төрөсийн орон сууцанд амьдрах бол хүсэлт боломж байдаг. Энэ сэдвийг үргэлжлүүлээд аль мадраас би тодруулъя. Хөдөлмөрийн харилцаанд тусгай хэрэгцээт иргэдийг илүү оруулах одоо байгууллагуудад нэг нийгмийн хариуцлага гэж зүйл байгаа шүү дээ. За тэдэнд ажилтнтай байвал энэ дотор нь тэдэнд хувийн гэдэг ч юм уу эсвэл наандаж нэг хүн тусгай хэрэгцээт иргэнийг ажлын байраар хангах шүүгээд ийм заалтууд ер нь тусгайлан байдаг санагдаад байна. Энэ нь хэр хэрэгжиж байгаа. Тэгээд тэрнээс гадна тухайн хүмүүсийн бие физиологийн онцлог, оюун санааны нөхцөл байдлаас шалтгаалаад ажлын байранд давлаа гэхэд хөдөлмөрийн мөлжлөгт оруулах юм эсвэл байд юм уу? Тийм. Хөдөлмөрийн тухай хуулиар бол энэ квота систем үлчилж чаад. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо нийт 25-аас дээш ажилтнтай ажихуйн нэгж бол 3%. Тэгэхээр одоо ямар ч бас нэг хүнийг бол авч ажиллана гэсэн 25-аас дээш. Тэгээ квотаар ингэ явж байгаа. За ингээд ажилуулах болцоогүй бас зарим одоо тохиолдлууд гарна. За ажлын байрны төлбөр бас төлөх хэрэгтэй. Энэ бол хөдөлмөрийн үсний доод хэмжээтэй тэнцүү. За энэ иргэд хөдөлмөр эрхлэгийг дэмжих санд хөрөнгөлөгдөд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэгийг дэмжих чиглэлээр бас зарцуулагдах. Ийм хуулийн зохицуулалт бол үлчилж байгаа. За энэ хуулийн хэрэгжилт бол одоо бас харилцан адилгүй байна. Тэгэхээр энэ одоо хуулийг хэрэгжүүлэх чиглэлээр бол манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөрөөс байгууллагад бол нэгэн одоо төрийн байгууллагатай хамтраад сайн ажиллаж байна. Энэ бол хэрэгжилтэн сайжрах хаа гэсэн ойлголт бол байгаа юм. За түүнээс гадна одоо хөдөлмөрийн тухай хуулиараа бол ажихуй нэгж байгууллага болгон ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг авч ажиллахыг зорих ёстой. Төлбөр төлөхөөсөө илүүтэйгээр одоо хүнийг авч ажиллах ёстой. За ингийн тулд бас тохирох хэрэглэгтүүнээр хангах. Ажлын байраа бас тэр хүмүүст одоо 0-ийн өрөөг нь мэдэн цэвэр өрөөг нь тохирох хэрэглэгтүүнээр хангах чиглэлээр бас тодорхой одоо ажил арга хэмжээ зохион байгуулах ёстой. За манай яамнаас бас энэ одоо коуч гэдэг хөдөлмөрчлөлтэй иргэдэг одоо дадлагжуулж байгаа дадлагж өгчсөн хөтөлбөр бас хэрэгжүүлж байгаа мэтлэнгийн. За ажил олгогчд одоо бас энэ чиглэлээр их одоо дэмжлэгүүдийг үзүүлэх чиглэлээр бол нэлийн олон хөтөлбөр хөдөлмөрчлөлтэй дэмжсэн гаш гэсэн явж байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү бол ахиц гарах хэрэгтэй маа. За түүнээс гадна шинээр хэрэгжиж байгаа хөдөлмөрийн тухай хууланд хөгжлийн бэрхшээлтэй хүний үйлдвэрлэсэн одоо бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг бас ажил олгогч нар худалдаж авах бас нэлийн одоо тэр нэг квотаар бас нөхөх гэдэг юм ийм байдлаар ажлын байрны төлбөрөөс чөлөөлөгдөх хөнгөлдөх
нөхслүүд бас ажил болгох шүү дээ. Тэгэхээр хөгжлийн бэхжилтийн иргэний хөгжлийн бэхжилтийн одоо иргэдийн байгуулсан төрийн бас байгууллагуудаас одоо үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг аваад энэ ажлын байдлынхаа төлбөрөөс хөнгөлтөө идэлх чөлөөлөх нөхцөл бас байгаа. Тэгэхээр ийм хуулийн зохицуулалтын хүрээнд бол энэ хөгжлийн бэхжилтийн иргэдийн хөдөлмөрийг дэмжиж эхлэхээр бол явж байгаа юм аа. Тухайн тусгай хэрэгцээт иргэдийг цалин хөлсөөр нохорохгүй байх үднэс юу гэж. Тэгэхээр ийм асуудлууд бас мэрс гарч байна. Тэгэхээр манай одоо яамны харьяанд хөдөлмөрийн хяналтын одоо байцаагч нар байна. Хөдөлмөр халамж агентлаг дээр байна. Орон нутгийн бүх хөдөлмөр халамжийн үйлчлэлийн газар хэлтсүүд дээр хөдөлмөрийн хяналтын одоо нэгээс хоёр байцаагч нар ажиллаж байгаа. Тэгэхээр ийм асуудал гарах юм бол ерөөс хөдөлмөрийн хяналтын байцаагчтай хандах хэрэгтэй маа. Хандаад энэ асуудлыг одоо газар дээр нь шуурхаж шийдвэрлэх юм бүтц боломж болоос манай яамны хүрээнд байгаа. Тэгэхээр иргэд маань бас энэ чиглэлээр нь хандаж бас хөвшөх хэрэгтэй гэдэг ийм агуулгыг бас хэлмээр байгаа маа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны яг энэ салбарт одоо хэдний ажилтай ажиллаж байна. За өөрөөсөө хөдөлмөр хийгээд нийгмийн хамгааллын асуудлыг цэгцлэхэд ингээд явж идэг. Харин тэдгээр иргэдийн тухай яг ажил хийж байгаа хүмүүсийн өөрсдөх нийгмийн хамгааллын асуудал хэр хөндөгддөг вэ? Манай салбар бол бас том салбар. Яг ч арахгүй 3.4 сая хүнд хүрдэг. Тэгээ одоо төрөөгөө хүүхдээ одоо декретний мөнгнөөс ахвалал ингээд нийгмийн бүхэл хөдөлмөр хийж байгаа хүмүүс нийгмийн татлын шимтгэлээ төлж, нахмадууд тэтгэврээ авч байна. За эмэгтэйчүүдийн асуудал, залуучуудын асуудал гээд ер нь хүрдэггүй Монгол улсын иргэн гэж бараг байдгүй. Тэгээ энэ үнтэй ч холбоотойгоор 21 аймаг 94330 суманд бид нэр салбартаа. Тэгэхээр манай хүүхд хамгаалал, нийгмийн татгал, хөдөлмөр халамж ингээ гэрүүлгээд ингээд энэ хүрээнд нийтдээ бараг 5500 орчим ажилтан албаагчид улсын хэмжээнд бол ажилладаг. А заримдаа би бас одоо нэг юусэн юм загсны мор усгүй өгчээр манай салбарынхны өөрийнх нь цалин хангамжийн асуудал хүнд байсан. Сая 2023 оны 7 сарын 1-ээс салбарын хэмжээнд цалин бол дунджаар төрийн захааны албаагчд байдаг манай салбарынхан 30 орчим хувиар нэмэгдэж орж ирсэн. За ялангуяа манай сум орон нутгад дээрээс нэмээ суманд ажиллаж байгаа төрийн захааны албаагчдын хувьд 40%. За аймгийн төвийн сум хаслагцсан 3 дөрөвт бол 20% гэдэг ингээд ажилласан жилийн нэмэгдлүүд гэдэг ингээд цааш бусад нийгмийн хамгааллын асуудлууд бас орж ирж байна. Гэхдээ энэ бол хангалттай биш байна. Ер нь бол манай олон хуйлууд дээр бид нэр цалингийн асуудал, нийгмийн хамгааллын асуудлууд дандаа тус тустай хуйшлагдсан байна. Тэгэхээр төрөөс өөрөөр хэлбэл аль нэг салбарыг таны нийгмийн хамгааллыг төр арай өөрөөр, таныхыг арай өөрөөр гэж авч үзэхэд их хэцүү. Тэм учраас хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас төрийн албаагчын цалин хүнс нийгмийн баталгааны тухай хуулийг бид нар боловсруулж байна. Энэ бол тус тустай явдаг биш. Үндэсний аюулгүй байдлын зөвлөөс ч гэсэн эн цалин хөлсний бодлого бол нэгдмэл байх ёстой. За тэгэд үүн дээр ер нь төрийн албаагчдын бас нийгмийн баталгааны асуудлыг бид нар салбар салбарын бас энэ хуйлуудаар явдаг биш нэгдсэн байх ёстой гэж манай хөдөлмөрийн хамгааллын яам дээр бол одоо энэ хууль эрх зөвшөөрч нь бий болчихно. Тэгвэл одоо яаж нөхөр зарим салбарууд бол арай илүү газартай жишээлбэл тий. Тэгэхээр газар дээр байр байруулад ингээд нийгмийн асуудлуудыг шийдчихдэг. А гэтэл одоо манай шиг юм салбарын хувьд бол тэгж ажилтныхаа нийгмийн асуудлыг шийднэ гэдэг үл хэцүү шүү дээ. Тэгэхээр газар тань шийд, газаргүй орон байрны асуудлыг нь битгий шийд гэж юм шилж болохгүй. Харин бидний авч бодож үзэхтэй зүйл нь болохоор төрийн албаагч та жишээлбэл зарим хүмүүс 20-30 жил ажилласан мөрчлөө уршлахаа 30% төлж чадахгүй, ипотек тамрагдчих чадахгүй. Тэгэхээр таны нэр дээр нэгэнд хоригдлол үүсчих. Одоо 2024 оны 1 сарын 1-ээс таны нэр дээр бодитор мөнгөөр хоригдлол үүсэж эхлэхээр бэлэн мөнгө ингээд хоригдлол үүссэн зүйлийг бид нэг олон зүйлд ашиглах боломж олцоо бий болж байна гэсэн. Тийм учраас бид нэр бас тусгайсан хуулийг оруулад ипотек гэх мэтчилэн манай салбарын хувьд ч гэсэн нийгмийн баталгаа хангахад нэн чухал байна. Ер нь л төрийн албаагчдад хамгийн их ярддаг асуудал ипотек. За 2 дугаар асуудал нь бас одоо сурмаар байна, хөгчмөр байна. Гадаа дотоод явж сурах бас юм хүсэл эрмэлзэл байна. За үр хүүхдүүдийнх нь асуудал бас байгаа. Төрийн албаагчдын цалин бол ер нь улсын хэмжээний дундад цалингаас бас арай бага байдаг. Хувийн хэмжээний дундад цалингаас бас арай бага байдаг. Тэгэхээр ихтэй одоо нарийн өндөр мэрэгчлэр бас ажилладаг. Заримдаа хэр баргийн бас хувийн хэмжээлт эзэмшдэггүй нарийн мэрэгчлүүд дээр тэр хэвчтгэл ажилладаг. Жишээлбэл манай хөгжлийн мэрэгчлэл дээр гэдэг одоо энэ хөгжлийн төвүүд аймаг орон нутгууд баригдаад сэргээн засах эмчнэр. Тэгээ энэ бол хувийн хэмжээлтээр одоо хэр баргийн байхгүй за хөгжлийн мэрэгчлэлтэй хүмүүсийн тусгай хэрэгцээд боловсролын багш хүн гэлдэг жад. Энэ бол төр өөрөө л бэлтгэх хэрэгтэй байхгүй бодлоо. Монгол улсад ийм хүмүүс хэрэгтэй. Тэгэхээр бэлтгэх ёстой. Тэр хүмүүс бол төрд байдаг ийм нэн чухал үйлчлэгийг үзүүлж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн нийгмийн баталгааг бид нараас хангах ёстой гэсэн ийм зоригтой байна. Тэгэхээр одоо хүүхд хамгааллын хууль батлагдсантай холбогдуулаад аймаг сум дүүр бүрд ажил хүүхд хамгаалагч юмас орон тоог нэмсэн гих мэтлэн тийм ээ. Сая бас хүний нөөцийн боловсруучны асуудлууд бас яригдчихэж шүү дээ тийм ээ. Энэ тал дээр бас онцлог залтуудаас нь тодорхой тайлбар л яаж байна.
Монголын тухай сайдлаа. Энэ танаас салбарч юм тиймэр өргөн дэлгэр юм. Харин хаашаал л хаашаа явж болохоор маш олон асуудлыг хамардаг. Тий. Манайхан яг нөгөө манай газрын дарга нар үлээг өөр өөрийнхөө асуудлуудыг маш нарийн сайн тооцоо судалгаатайга мэддэг. За манай тэр бас нэг том байдаг асуудал бол хүн амын сегментүүдийн асуудал. За энэ төр хүүхдийн асуудал, залуучуудын асуудал, ахмад насны асуудал, хөгшин бэхжил дэргэдийн асуудал гэдэг ингээд одоо бүхэл ер нь асуудлууд манай салбарын одоо харьяан дээр харьяалагдаж явж байна. За үүнтэй холбоотойгоор хүүхдийн асуудал бол сүүлийн он жилүүдэд хамгийн их чухал хүүхдийн эрхийн асуудал бол орж ирж байгаа. Хэд хэдэн удаагийн хүний эрхийн үндэсний комиссын гаргасан жил болгоны тайлан дээр ялангуяа хүүхдийн эрхийн асуудал бол нэлээдгүй тусагдсан. 22 оны тайлан дээр ч 21 оны тайлан дээр ч гэсэн. Тэгээ үүнтэй холбоотойгоор бид нэр 2016 онд анх бид нэр хүүхд хамгааллын тухай хуульд болсон. Үүнээс өмнө хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль гэж илүү их тунгаглалын шин чанартай хуультай байсан бол хүүхдийн эрхийн тухай хууль хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль гэж хүүхд хамгааллын тухай хууль гэж хоёр тустай хуультай болсон. Хүүхд хамгааллын тухай хууль бол илүү их эрхэн зөрчигдөд байгаа хүүхдүүдийн эрхийг хамгаалах дээр хэн ямар үүрэг хүлээдэг вэ гэдэг ийм хууль байна. Энэ бол магадгүй илүү процессын хуульч гэж бас хэлж болно. Хүүхдүүд хамгийн их хамгаалагдах ёстой гэр орондо харамсалтай нь хүүхдээ хамгийн их зөрчигдөд хүлээ хагалтанд өртөж гэн бие мах бодийн болон сэтгэл зүйн хөдөлгөлд өртөж гэн. За сайшаалтай зүйл нэг юм бол одоо 108 хүүхд хамгааллын утас руу энэ хуучин олон улсын байгууллагаас санхүүжүүлж явдаг гэсэн одоо энэ бол бүр төрийн бүтэц болсон байнгын сэтгэл зүйчтэй цагдаа бүтэн төр холбогдож ажилладаг болсон. За одоо бол үе тэнгийнх нь найз нөхдөн одоо хөршүүд нь хүүхдийн ер нь бол эрхэн зөрчигдөж гэн гэсэн гэж үзэх юм бол хүн болгоо ийшээ утацдаг болсон, ажилтдаг юм тусгаалсан бүтцтэй болсон. Харамсалтай нь энүүнтэй тэмцэж гин гэдээ бас хүүхдийн эсрэг үлдэгдэж байгаа юм төрөлтүүдийн сайжирч чадахгүй. Энэ бол яг ажилгүйдэл, ядуурл, даргатлт үүний сүдэрт хамгийн түрүүнд өөрийгөө хамгаалах эрх зүйн болон санхүүгийн чадамжгүй хүүхдүүд үүнд хамгийн хүртдэг. Ийм ч гэр бүлийн хүүхдүүд бас үнийг хэлэхэд хамгийн их энэ одоо хүүхдийн эсрэг үлдэгдэж байгаа гинт хэрэгт бас хүртдэг. Тэгээс сүүлийн үед цаашлаад бүр үтэнгийн дээрлхэлт гэхмэтчлэн одоо үе тэнгийнхнаасаа хүртэл цахим ингээд орчны бас дээрлхэлт хүүхдийн эрхийн зөрчлүүд бас сүлээд ирсэн. Тэгэхээр хүүхд хамгааллын шинэ хуулинд бол энэ шинэ зохицуултуудыг бид нэлээдгүй нэмж оруулж өгсөн байж байна. Ингээ харахад хүүхдийн гэр бүлийн бид нэр 2016 онд хуультай болоод анх 300 орчим сая төгрөгийн төсөвтэй байсан. Зөвхөн одоо ерөнхий газрын захааны төсөвтэй яаж байгаа 21 аймаг салбартаа болоод аймаг болгон дүүрэг болгон өнөөдөр төр хамгаалах байр нэг цэгийн үүшгэн үүдтэй болсон. 2017 онтой харьцуулах юм бол манай хүүхд хамгааллын дэд бүтэц 5-6 дахин ер нь сайжирсан, нэмэгдсэн. Одоо хүн болгоо ер нь мэддэг болсон. За ингээд хүүхд хүч хэрэгэлд хүртэх юм бол ийш оцтон хамтарсан баг очно. Тэр багаас үнэлгээ яг шаардлагатай бол төр хамгаалах байранд байршуулна. Тэндээсээ шаардлагатай бол хүүхдийг эцэгээс нь тусгаарлах арга хэмжээ авна. Хүүхдэд асрамжийн төвөд байрлуулах хэмжээлэн эдгээр арга хэмжээг бас авдаг болсон. Сайшаалтай. Ахта нөгөө талд энэ бүтэц 21 аймаг 9 дүүрэгт байгаа ч гэсэндэ аймгийн төвд байна. А тэр нь суманд хүүхд байхгүй гэсэн үг биш шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүүхдийн эрх суманд зөрчигдөх юм бол тийш 200-300 км явж иж эрхийг хамгаалах гэдэг ингээ явна гэдэг бол хэцүү. За уг нь бол хүүхд жишээлбэл цагдаа дээр очиж мэдүүл хөглөө гэхэд уг нь бол эцэг их нь хамттай очиод хүүхдийн эрхийг бас ингээ хамгаалаад хамт багсна. Гэтэл эцэг их нь эрхийн зөрчигч байх юм бол яах вэ гэдэг асуудал. Тэгэхээр нөгөө хүүхд хамгааллын нарийн мэргэжлийн хүмүүс тэр аймаг орнотогч гэсэн ажиллахгүй болохгүй. Үнтэй албадад төсөө санхүнч нэмэгдэхгүй болохгүй. Энэ зарим аймгийн хувьд хүний тоон цөөнч гэсэн зуршийн тоо их байдаг. Жишээлбэл энэ нь болохоор шилжилт хөдөлгөөн ихтэй тэ одоо бомбтын одоо аймаг одоо сонгодч байдаг юм уу бас их байх гэдэг. Ихэнчлэн үнтэй албадаар бид хүүхд хамгааллын хуулийг шинжилэн найруулсан. 2016 онд бид энэ хуулийг анх боловсруулахад олон улсын зөвлөхөд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийнхан бас бид зөвлөж исэн бид энэ тухайд 11 орчим тэрэм төгөрөг зарцуулж иж энэ хуулийг хэрэгжүүлэн шүү гэсэн бид нар одоо өнөөдрийг болтол 2023 оныг дуустал 11 тэрэм төгрөгөө 16 онд бид нарт зөвлөж исэн бид. Бид 2024 онд хүүхд хамгааллын одоо энэ агентлагийн төсвийг бас нэмэгдүүлж чадлаа. 80 орчим хувиар нэмэгдсэн. Шинэ хууль батлагдсанаар ахаад оронтой бүтэц оронтой нэмэгдэнэ гэсэн үгтэй. Энэ бол бас яаж аргагүй. Яг бол Монгол улсын 3 хүн тутмын 1 нь өнөөдөр хүүхэд байгаад байна. За манай нийт хүүхдүүдийн 38 орчим хувь нь нийгмийн халамж хамгаалал шаардлагатай гэр бүлд өсөж байна гэдэг ийм тоон үзүүлэлтүүд байгаа та. За тэгэд шинэ хуультай албатаар хүүхд болгон төрөхөд төрсний гэрчлээтэй болдог шиг хүүхд болгон төрөхөд
цахим хүүхд хамгааллын хэрэгтэй болно. За зарим хүүхдүүдийн хувьд бол энэ хүүхдийн төлөв байдал үргэлж ногоон байх ба. Өөрөвлөл энэ хүүхдийн эрхэн зөрчигдсэн халамж хамгаалал шаардлагатай тийм зүйлүүд харьцангуй баг. Зарим хүүхдүүдийн хувьд шар төлөвтэй байхаа үгүйсгүй. Зарим хүүхдүүд бол улаан төлөвтэй. Тэр хүүхэд жишээлбэл нэг аймагаас нөгөө аймаг руу нүүж ирэхэд нэг дүүргээс нөгөө дүүр рүү сургууль салхид бид нар энэ хүүхдэр онцгой анхаарах хэрэгтэй байна. Энэ хүүхэд өнөөдөр өмнө нь хүчрхийлэлд төрсэн байна. Гэр бүл үйл хаалтанд төртөг юм байна. Энэ хүүхдэд анхаарах хэрэгтэй гэдэг арга хэмжээ авах үед бид нар бас онцгой байгаа. Гэтэ хамгийн чухал зүйл бол гэр бүл дотроо хүүхэд хайрлагдаж өсөх энэ хууль эрх зорчны бий болох хэрэгтэй. За иймтэй холбоотой гэр бүлийн тухай хуулийг хууль зүйн дотоод хэргийн анаас боловсруулан улсын хурал дээр яг одоо хилцэгдэж байна. Үүн дээр хүүхдээ эрхийг зөрчүүл хин ямар үүрэг хариуцлага хүлээх вэ? Бид нар чинь гэр бүл гэдэг зүгээр нэг аз жаргалтай үеийн гэр бүл гэж юу гэж харж болохгүй. Тэгэхээр хэрвээ асуудал хурцтвал хүн болгоны эрхэн тэнд хамгаалагдах хэрэгтэй. Тэр гэр бүлийн ахмад насны эрхч хүүхдээ эрхч хамгаалагдах хэрэгтэй гэсэн ийм хууль эрх зорчны бий болохоор ажиллаж байна. Хүүхэд хамгаалал гэсэн дээр нэг нэмэд асуучих. Ер нь улсын хэмжээнд хүүхдийн нэгдсэн бүртгэл мэдээллийн сан гэж байгаа юу? Хүүхэд нэг бүрийг одоо мэддэг үү ер нь? Тийм боломж бий юу? Мэдээж бид нар нөгөө цахимжлттай холбоотойгоор за ялангуяа энэ хүүхдийн мөнгө олголттой холбоотойгоор бол бүх хүүхдүүдийн мэдээлэл бол бий. Хизээ хаан байна. Хизээ хаан төрсөн, эцэг их нь хэн гэх мэтчлэн энэ бүх нарийн мэдээллүүд бол бий. Гэхдээ нөгөө талдаа яг энэ хүүхдийн эрхэн зөрчигдөд байгаатай холбоотойгоор нарийн мэдээлэл тухайн хорооных нь сургуулийн нийгмийн ажилтанд нь байгаад байдаг. Цахим мэдээллийн юм том сан байхгүйгээс үүдэд тэр хүүхэд нэг аймагаас нөгөө аймаг руу нөхөр тэр хүүхдийг дахиж зөрчилд өртөлтөл мэдхгүй болчиход байгаа. Одоогийн манай тогтолцоо. Тэгэхээр өмнө нь ийм бас хэд хэдэн хэрэгуд гарч ирсэн. Бид сургуулийнхаа нийгмийн ажилтан багш нь мэдсэн байгаа. Энэ хүүхд нэг л биш байна гэд. Мэдэнгүүт сургуулийн өрчлөлдөг. Дараагийн сургуульд очиод дахиад тэр хүүхэд асуудал үүсэл мэдхгүй явж байгаа дараагийн сургуульд. Ингээ гурван сургууль сольжох хоорондоо тэр хүүхэд оо бүр ань насанд нөхөрсөн ийм хүртэл хэрэг гарч ирсэн. Тэгэхээр бид нэр хүүхд болгонд ерөөсө төрөхтний ийм хүүхд хамгааллын цахим систем бий болгож өгье. Бүртгэл бий болгож өгье. Энэ хүүхдийн насанд орчны энэ хүүхд оо дагаж авья. Оо насанд хүртэл нь тийм ээ. Дагаж явдаг болё. Ер нь ингээ харахад манай улсын хэмжээнд 1000 гаруй хүүхдүүд өнөөдөр асрамжийн газар тань. Энэ бол Монгол шиг өгөн нь цөөхөн хүмүүстээ танд бас өндөр байна. Гэ дээрэс нэмээд эрхийн хасын асрамжийн газарт өөх хүсэлтэй байдаг засаг дарга нар бол бас их байдаг. Гэтэл хүүхдүүд бол эцэгхийн хажууд ямар ч бас эцэгхийн хажууд байхыг илүү хүсдэг. Уг нь тэр нь ч бас зөв байх. Тэгэхээр бид нар хүүхдээс нь хүүхдийн эцэгхээс нь тусгаарчлаа бид нар хамгааллын ажил хийлээ биш. Яаж эцэгхийн архинаас гарах уу, ажилтаа болох уу, хүүхдээ одоо асран хамгаалдаг ийм одоо хайртай одоо айм хайрсан гэр бүлд өсөхгүй гэдэг талд нь бид нар илүү их ажиллах ёстой. Үүнд ч гэсэндээ манай гэр бүлийн тухай бол бас илүү их чиглэгдчихэ. Хөдөлмөрийн харилцаа гэдэг бол зөвхөн Монгол улс гэсэн юм газрын зураг доторх асуудал биш л дээ. Маш олон мянган хүмүүс бол гадны улсад ажиллаж амьдарч байна. Ялангуяа Солонгос те. Гэтэл ингээд зарим мэдээлүүдийг сонсчиход тэнд хөдөлмөрийн хөлс авч чадсангүй. Ажил олгогч эзэндээ дээрлэх хүлээ, бүрэлэх хүлээ. Зодууллаа нүдвүлэхс асуудал хөндөгддөг штт. Хилийн цаана ажиллаж байгаа хүмүүсийн эрхийг яаж хамгаалт? Энэ дээр та хариулах боломж байна уу? Тэгээд та нэмэлт хийх үү? Тий, хилийн чандад Монгол улсын маш олон мянган хүмүүс ажиллаж хөдөлмөр суралцж байгаа. За, манай яамны хувьд бол бас нэг цагийн үйлчлэгийн төв Солонгос улсад хамгийн их одоо хүн монголчууд ажиллаж байгаа нэг цагийн үйлчлэгийн төв хүртэл ажиллаж байна. За, энэ бол бас Солонгосын холбогдох байгууллага, төрийн байгууллага, төрийн бас байгууллагуудтай хамтраад энэ одоо эрхэн зөрчилт асуудлыг бас анхаарал тавьж ажиллах юм үүрэгтэй бол ажиллаж байгаа. За, түүнээс гадна одоо Солонгосд ажиллаж байгаа бусад одоо улсуудад ажиллаж байгаа иргэдийн хувьд бас консулын одоо байгууллагуудаараа дамжуулаад эрхээ хамгаалахын асуудал бий. Гэхдээ энэ дээр бол зөвхөн одоо тэндэ байгаа хүмүүс тэндэ яг эрхээ хамгаалагдгээс илүү энд одоо хууль эрх зүйн орчныг бас сайжруулах цаад төрийн холбоотх нөгөө улсынхаа холбоот байгууллагуудтай гэрээ хэлцээрийн журмаар асуудлыг шийдвэрлэх нөлөө олонд бол бий. За, Чехтэй бас бид нар ажилласан харилцан цуцаг хэлцээртэй ажиллаж исэн Солонгос улс байнууд хамгийн их одоо ажиллаж байгаа. Гэхмэтлэнгийн энэ улсуудтайгаа бас ийм чиглэлээрээ эрх зүйн өрөөндөө хамтарч ажиллах чиглэлүүдэр бол нэлээд ахарч ажиллаж байгаа. Би бас олон нийтийн иргэдийнхаа нэг хүсэлт байсан юм л да. Түрүүн дөржөри сэтгүүлчийн асуултын араас яг залгаж асуух цаа бас өөр асуулт руу ингэж орчлоо. Тусгай хэрэгцээ хүмүүс гэсэн тийм хөгжлийн бэрхшээлт хүмүүс тэдний гол нөө нэг дагалдах хэрэгслэгээд яг тэрхэн зэртээ иргэдийн тэр одоо цооролт гэдэг маш их өндөр үүтэй юм л. Тэгээд тусгай хэрэгслийг нь одоо авахд хөдөлмөр нийгмийн хамгааллын одоо бас холбогдгийг нэлээ. Тэгээд энэ тал дээр одоо ямар
гарц гаргалаа байна одоо нэг протест эртээсийн асуудлууд тийм ээ үн хүссний асуудал гээд тэр тусгай хэрэгцээд эд зүйлсийн дээр нь бас тусцаа хөнгөлөлт үзүүлэх тийм болцоо юу гэдэг юм бол маш олон иргэд манай олон нийтийн цаг нэвтрүүлэх тийм хүсэл төрүүлж хадж ирсэн гэдэг энэ талаар бас сурулж өгөөч яг одоо бид тухайн хүмүүс байгаа учраас би зөвлөж байгаа гэж байна. За тийм Монгол улсад одоо 2023 оны нийтийн байдлаар 103 мянган хүн хөдөлмөрийн чадвар алдсан байна гэсэн тоо байгаа. А энэ 103 мянган хүний асуудал дараа дараагийн асуудал яг таны ярьсантай яригдаж эхэлнэ тийм ээ. Ямар тэтгэвэр авах уу? Ямар тэтгэмж авах уу? Ямар протез ортопед авах уу гэдэг нь үлээ дараа дараагийн үйлчлэгүүд шийдэлээ дараа хүлээгддэг. А энэ хуйлууд бол яг нэг гимтлийн шалтгаанаас хамаарад ямар хуйлаар зохицуулах тухай гэдэг нь гимтлийн шалтгаанаас хамаарч байгаа. Үйлдвэрлэлийн ослын улмаас хөдөлмөрийн чадвар алдсан бол ослын даатгалын сан ажиллаж эхэлнэ. Тэнд бол одоо бүх хууль журмууд нь шийдлэгдсэн тийм ээ. Сая өнгөрсөн онд Ирлэндийн сайд манай сайд дээр хамтарсан тушаалаар протез ортопед 26 нэр төрлийн протез ортопед үнийг нь нэлээд сайн өсгөж батлсан байж байгаа. Тэгэхээр энэ бол үйлдвэрлэлийн ослын шалтгаант. За ахуй ослын ердийн өчн гэдэг ангилагдах нь бол даатгал төлжүүлсэн бол тэтгэврийн даатгалын саналуу хамаардаад эхэлдэг. Тэр одоо сангаас тэтгэврийн болгоом тэтгэмжийн болгоом ингээд яваад хэлнэ. За даатгалгүй нэмийн даатгал төлж байгаагүй юм байх юм бол одоо татварын санхүүжилттэй буюу нийгмийн халамжийн саналуугаа ингээд ороод ирдэг. Тэгэхээр нийгмийн халамжийн сангаас олгодог протест ортопедийн жасалтыг бол өнгөрсөн бос шинжилж батлаад ингээд мөрдөд явж байгаа. А санхүүжилттэй нь бол ингээд тэр протест ортопедийн үнийн нүртгийг мөн нэлээд өсөж тавьсан байж байгаа. Энэ бол ингээд жил болгоно. А инфляцийн түвшинтэй уялдаж нэмдүүлж явах үр нь бол бас төрд бол байгаа, засгийн сурт байгаа гэсэн. А дээр нэмээ хэлэхэд өнгөрсөн манай яам дээр бол процессын дахин инженерчлэлийн ажлууд манай яам дээр судалгаа шинжилгээ хийгдсэн. Тэгээд энэ ажлын хүрээнд нэг том дүнэлтээ бас бидэрт өгсөн. Та нар ингээд нэг групп тогтоолн гэж ярьдаг шүү дээ. Тэгэхдээ та нар хүмүүсийг ингээд дуудаад байна. Өөрөө л ингээд бүтэн өдөржин хөтөлгөөл очролдуулаад тий. Энийгээ та нар хүмүүсийг эрдэхгүй болгооч гэдэг ийм чиглэлийг бас бидэрт өгсөн байгаа. Тэгээд сайд бас ингээд бидэрт чиглэл өгөө бид судалж хагаад оны өмнө бид нар энэ дүрмийн шинжилж батлахтаа 2024 оноос эхлээд хүмүүс ирж групп тогтоолоход оролцохгүй гэртэй байж байгаа гэсэн. А хин ирэх вэ гэхээр эмчлэг шинж, хяналтын эмч, өрхийн эмч хийж тэр хүнийг хамгаална. Маад нь ийм хүн байна аа. Ийм өвчтэй юм аа. Одоо энэ хүнийг ийм өвчний оншоор ийм ангиллаар одоо оруулмаар байна гэдэг эмч өөрөө одоо тэр хүний өмнөөс л явах одоо үргийн бид нар хүргэж өгсөн байж байгаа. Энэ бол сүүлийн баг одоо энэ хүн өөрөө ийм тогтолцоо 75 онд анх үүссэн бил. 75 оноос хойш үүсэн процесс өөрөө шинжлэхдэг байсныг анх удаа шинжилж бид нар ингэж хүнийг чирэгдүүлэхгүй одоо зовоохгүй гэх юм уу тий төрүн шуурхаа өөрчлөх юм боломжийг нь бас энэ хүнээс бас бий болгож байгаа шүү гэдэг нь бас. За ариун гүйл. Тэр ортопедтэй холбоотойгоор манах 2023 онд сая бас протез ортопедийн үйлдвэрт нэлээд хөрөнгө оруулалт хийж шинжилсэн тоногт хөрөмжүүдийг авсан. Сая 5 аймагт байгуулагдсан хөшмөшөлтөө үнийн хөгжлийн төвүүдэд бас протез ортопедийн үйлдвэр тохируулга хийх нь тоногт хөрөмжүүд бол бас одоо энэ тоноглогдож энэ үйлдвэрүүд маань төвд маань шинээр үт талхан нис. Одоо 24 он дахиад ийм дөрүн төвийг өмнөгов аймаг, Дорногов, за дээрэс нь Мархангаа, нийс Улаанбаатар хотод үнийг байгуулж байна. Яг нь цаашид энийг 94-т байгуулах гэсэн. Яг бол хөшмөшөлтөө үнийг заавал хотод ирж үйлчлэгийг ав. Та заавал хотод ирж тохируулга хийлэг гэдэг гэхэд бол хэцүү шүү дээ. Тэгэхээр цаашдаа 21 аймагт 94-т ийм төвүүдийг бид нар барьж байгуулах гэсэн. Хөшмөшөлтөө ирээд маань бид нар ганцхан халамж аав амарг байна. Бидний дандаа тэгж харах гээд байдаг. Нийгэмч тэгж харах гээд байдаг. Заримдаа тэрвтэл ялгуурлан адууралт төртөөд байдаг гэдэг. Тэгэхээр манаас ажил олгогч нарт очиж бас сургалт хийдэг. Хамгийн сүүлд манаас MSM чөлөө сургалт авлаа. Тэгэхээр ямар хөшмөшөлтөө байна? Ямар хуу тохируулга хийх хэрэгтэй вэ? Ажил олгогч нар бол зарим нь тэр шаардлагатай техник тоног төхөөрөмжийн худалдаа авалт хийгээд хөшмөшөлтөө хүмүүсийг ажлын байраар хангах хүсэл сонирхол бол бас байдаг. За ингээд ажил олгогч нарт хэрвээ бид нар сургалтыг хийгээд ингэх юм бол манай хөшмөшөлтөө иргэдийн хувьд бол ажил хөдөлмөр эрхэлж халамжаас гадна одоо өөр юм гэсэн нэмэлт орлоготой байх бол хүсэл сонирхол бол их байдаг. Яг бол халамжийн мөнгө бас хангалттай биш шүү дээ. А тэгэхээр тийм хүсэл бол бас маш их байдаг. Зүгээр хамгийн шөмжлөлтэй ханддаг зүйлүүд нь ингээл ерөөсө гэрээсээ гарах гэхээр л гудамж талбай, одоо нийтийн тээвэр дээр одоо дэд бүтц нь хамгийн хүртээмж муутай байх юм а тэр хэцүү. Өглөө гараа заавал нэг хүн намайг хөргөж өгөхгүй болохгүй. За ингээл ажлын байран дээр очихоор ажлын байр нь үүт талганаас ахуулаад нойлоос ахуулаад хүртээмж муутай байна. Нэг л бидний нэг стандарт ярьдаг. Стандартын асуудал. За ингээд үүнтэй холбоотойгоор Монгол Улсын ерөнхий сайд бас үүрэг чиглэл өгсөн. Одоо 24 онд ч хэлбэл улсын төсвөр баригддаг том хамгийн чухал барилга байгууламж бол сургууль, цэцэрлэг, нэмэлэг, дотор барина.
ядаж энүүнийхээ зургийг бид нэр хөгжим бэрхшээлт ирээдүйд ээлтэй гэрхийч. Төрөөс одоо боловсруулын үйлчлэгийг сумын одоо суман ч гэсэндээ хөгжим бэрхшээлтэй хөтөнд хамрагдах хэрэгтэй байх хэрэгтэй. А гэтэл одоо та бүхэн бодоод аваад үзээрэй. Хөгжим бэрхшээлт хүмүүс хамгийн их очиж үйлчлүүлдэг. Дүүргийн чиглэл нүлэг. Аль дээр үед баригдсан. Бараг үүдээр нь орлоо дэше гаргаж чадахгүй. Ягд бол лифт байхгүй. За ингээд манай хөдөлмөр халамжийн газрууд дандаа дээр үеийн байрлалууд дээшээгээ үүд одоо 2 3 давхар руу гарч үйлчлэгийг авах гэдэг бол тэрэн зэрэгтэй хүнд бол бараг боломжгүй шахам. За ингээд ийм байдаг учраас бид төр өөрөө энэсийг эхлэх хэрэгтэй. За дээрэс нь мэд олон стандартуудыг бид нэр хөгшин бэрхшээлт ирээдүйд дээлтэй болох хэрэгтэй. Ер нь хөгшин бэрхшээлтэй хүн дээлтэй болгочих юм бол бусад бүх хүн дээлтэй. Бусад бүх хүн дээлтэй. За хүүхдэд бас бид нэр ээлтэй нийгмийг бий болгож чадах юм бол бусад бүх хүн дээлтэй. Тэгэхээр харамсалтай нь өнөөдрийн нийгэм хөгшин бэрхшээлтэй хүн битгий л тийм ингээд бүхэнд л оо заримдаа ээлгүй байна гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ чиглэл рүү зург төсвийн шинжилгээ стандартын шинжилгээний арилыг үсгэлүүлж байна. Осол эрсдлийн араас энэ таатахлын асуудлыг нэлээд хөндөх ёстой юм билээ. Сайн жисэн харагдчихын л да. Томоохон осол эрсдлийн араас за хэдийгээр төр менежмент хийгээд гэдэг ч юм уу хариуцлагыг нэгтэл дааваад нөхөн төлбөр олгоод ингээд асуудлыг зохицуулал явж ин л гэхдээ бүрэн даатгалтай байж гимэн энэний араас цаавал төр нөөц рүү ороод ах шаардлагагүй максим зүйл бас ажиглагдаж ин л та энэ дээр ямар тайлбар өгөх за энэ дээр хоёр хувааж ярих зүйтэй нэгдүгээр осол гарах ус гарахаас урьдчилан сэргийлэх ажил гэж чухал гэж үзэж байгаа манай юмны хувьд бол бас хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийг шинжлэх ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Тэр энэ хууль бас шинжлэх шаардлагатай болсон 2015 оны хууль. Тэгэхээр аль болох урьдчилан сэргийлэх дээр сайн хөрөнгө хайх юм бол ирээдүйд уцчлуулах том эрсдлээ сэргийлэх гэсэн юм зарчим бол олон улсын хөтөлбөрийн дагуулаас гарсан зарчим дээр байгаад байна. Тэгэ энэ дээр одоо бодорнох ингээд дагаад болох хуулийг шинжлэх гэдэг ажиллаж байгаа. А таны асуулт зүйл бас зүйтэй байгаа. Энэ дээр хоос хоёр хоож. Энэ дээр юу гэхээр нийгмийн даатгал бол нийгмийн шинжтэй эрсдлийг нь хамгаалж байгаа. Өвдөх бертэх тий одоо ингээд насчих гэдэг ч юм ийм эслийн хамгаалж байгаа. А яг арилжааны даатгал болохоор яг тэр юутай холбоотой эд хөрөнгөтэй материалын зүйлийн одоо тэр хохирлыг хариуцж байгаа юм хоёр үндсийн даатгалын хэлбэр олон улсад ингээд сөхөж явж байгаа. Тэгэхээр манай одоо даатгалын хөвчөнд одоо нэвтрэлт гэсэн хэллэг байдаг л да. Ихэнх улс оронд бол тухайн орны дотоодын нийт бүтээгт төвний 6% тэнцэх 6-7% тэнцэх орлогын одоо эзэлдэг бол манай хол дөнгөж нэг хүч хүрхгүй. Тэгэхээр даатгалын ач холбогдол, даатгалах асуудал, асуудлыг бид нэг нийтээрээ ярьж, нийтээрээ ойлгож, нэстэс урьдсан сэргийлж явахгүй бол зөвхөн нийгмийн даатгалч биш. Энэ арилжааны даатгал, эд материалын хөрөнгөний даатгал гэдэг зүйл бол маш их хэрэгтэй юм байна гэдэг бол саний таны хэлдэг дээр ослоор бол одоо их тодорхой харагдлаа. Тэгээд манай энэ үйлдвэрлэлийн ослын даатгалын тухай хуулийн дээр бас нэг зүйл бас нэгдгийн үзэл баримтлалд сайн шингэж өгсөн юм байна гэхээр урьдчилан сэргийлэх ажил арга хэмжээнд анх удаага тэгэхээр ийм зардал гарган шүү гэдэг хуульчилж өгсөн байж байгаа. Өрд нь бол одоо тэр зардал нэг гаргаал нэг болол гэж явдаг байсан бол хуульчлаад ямар ч сан өрчсөн сэргийлэх чиглэлээр нүүдвэрлэлийн ослын мэдлэгшил тас өвчин дээр бол сайн ажиллая гэдэг одоо ийм хуулийн үзлээр өмтлөг бол сайн хууль дээр гаргасан. А нөгөө нэг том хууль бас байгаа. Тэр бол хабийн хууль байгаа. Хабийн хуулиар хувийн хэвшил, төрийн байгууллага бүгд хамтарч энэ өрчсөн сэргийлэх ажлуудаа хамтарч хийж явж байгаа. Энэ эслийн ард гарна хөөс биш зөвхөн төр зүтгээд бас энэ ард гарах юм бол их учир дутагдталтай гэдэг бол энэ олон улсын байгууллагч судлаач нар бол байгаад та зөвлөж байгаа гэдэг. Хилцүүлэг өндөрлөхөд 5 орчим хорм үлдсэн байна. Тэгэхээр хамтан ярилцагч нарт одоо нэмэлтээр тодруулах зүйл маш богинохон зүйлүүд байна. Болгон төсөөд хэлсэнтэй нэг гоо манай салбар 75% захимжчихад байна гэдэг. Тэр захимжаагүй үлдсэн 25% бүр үнэхээр боломжгүй байсан уу? Эсвэл цаашаа 100% захимжхад цаашаа энэ захим хөгжил яаж явах бол танай салбарт? Захимжлыг бид нар үржлүүлээд хийн. Аа аль болохоор Yern bol tür yuu zorj baina gkhere za yamarch baisen girlelt gikhimtchlen oda neg te ooriin biyer zaishgu otsokh chta a iim oda hedin turliin uchlnes bus nail bolohor zakhimchkh chta gej uitsj baina za mana group togtolt chgsende eruul khindiin zakhimjilt ulam saijrakh tusam group togtolt ter zaavul irkhguuger enene togtod bur in togtol zoro bider yavand ochno gej bodoj baina нэг юм чин үзлээ энэ юм чин үзлээ энэ юм чин үзлээ хамгийн сүлд гүрв тогтоолт хариуцсан юм чин бид гурвын дүгнэлтийг үзэл за энэ хүмүүс өнөөдөр гүрв тогтоохоос аргагүй байна та дүгнэлтээ гаргалаа нийгмийн даатгал руу явуулаа ингээл шаардлагатай тохиолдолд таны гаргасан дүгнэлтээр дараагийн юм чин цахмаар тэрэн дээр хяналт тавиал явуулдаг бид нар ийм тогтолцоор ер нь бол орох хэрэгтэй 2023 он гэж давхарцсан доор 6.6 сая хүн тийм манай хаас үйлчлэг авсан байна хамгийн үйлчлэг авсан нь бараг 3 сая орчим нь болохоор
нийгмийн талын шимтгэл төлөлтийн тухай тодорхойлтыг гэж хэлэл авсан байна. Тэр энэ цахимжилт бол улам их одоо зайлшгүй явагдах ер нь шаардлагатай. За ингэснээр бид нэр иргэд заавал төвжрэл донд очоод мөнгө төлөөл, нашаа цаашаа яваал ингэхгүйгээр олон одоо хэмнэлтийг төрийн байгууллагын хувьд ч гэсэн хувь иргэнд ч гэсэн бас бий болгож байгаа. Энэ хэмнэлтийг тооцож үзэх юм бол бараг 10 тэрэм дөрөвний бид нар хэмнэлтийг бол үүсгэсэн байна гэж бас үзэж байгаа. Манай гүрэв тогтоол дээр бас нэг хийсэн зүйл нь одоо ч зөвхөн өөрийнх нь харьяа аймаг дээр дүрэг дээр үзүүлжсэн эмч дээр заавал очиж үзүүлэх ёстой гэж анх гүрэвийг тогтоолсон сунгана гэх юм заавал тэр эмч дээр заавал тарианд Арангаан иргэн жишээлбэл эмчилгээ хийлгээд Улаанбаатар хотод явж хагаад гүрэвээ сунгана гэх юм заавал буцааж Арангаан руу явуулчих дээд байхгүй тэрүнийг бид нар шинчилээд харьяа газраа одоо өөрийнх нь байгаа газраа гүрэв тогтоолтой одоо сунгуулах бас боломж олцсон бид нар бас нээж өгсөн. Тэгэхээр мэдээж яг заашгүй биеэр очиж үзүүлэх хэрэгцээ шаардлага бол бас байна. Ялангуяа манайх бол эрүүл мэндийн салбартаа маш их уйлддаг. За тэгэхээр энэнд үнэтэй холбоотойгоор заавал биеэр очиж үзүүлэх шаардлага бол байна. Гэхдээ нөгөө талдаа үнийг үлцэн 25 авд дээр ч гэсэн мэдэн цахимжтай. За баярлалаа сайн та. Тэгэхээр одоо нэг 2 орчим минут үлдсэн байна. Маш товчхон тайлбар авъя. Алимаатар урилга хүлээ аваад наашаа зорж ирэхтэй. За энийг л би заавал нэг олон нийтэд ойлгуулах ёстой юм да. Энийг хэлэхгүй бол болохгүй гэсэн яг юу та бодож ирсэн бэ? Тэрийг та нэг маш товчхон тайлбарлаач. Дараа нь бат чаргал дарах тийм. За товчтой бол хөдөлмөрийн хуулийн хэрэгжилтийн асуудал бас анхаарахгүй бол ажил олгогч талаасаа ч ажилтнууд ч гэсэн энэ эрхээ мэдэх ажил олгогч талдаа бас энэ асуудлыг одоо хамгаалж ажиллах энэ чиглэлээр санхаарач гэдэг юм бас хэлмээр санагдаж байна. Тэгэхээр энэ бас эрх хамгаалдаг байгууллагууд бол их олон биш төгдөрч нийгмийн байгууллага гэж байна. Манай хөдөлмөрийн хяналтын байцаагч нар удаж байж байна. Тэгэхээр энэ эрхээ хамгаалах тал дээр бас ажилтнууд өөрснөө бас их анхаарч ажиллаач. Хуулийнхаа мэдлийг сайжруулаач. Ажил олгогч нар ч гэсэн энэ хууль эрх зүйн бас мэдлийг сайжруулах чиглэлээр анхаарч гэдэг нь бас хэлмээр санагдсан. Тэгээ энэ оны хавраас эхлээд бид нэг хөдөлмөрийн хууль, хөдөлмөрийн харилцаатай холбоотой, хөдөлмөрийн аюулгүй эрүүл хүнд тохиолдолтой холбоотой улсын хэмжээнд бас энэ нэг тийм үнэлгээ явуулж хий гэж ойлгож байгаа. За энэ бол ажил олгогчийг одоо учиргүй одоо шалгаж хянаад ах тогтолцоо бол биш. Үзээд энэ хөдөлмөрийн харилцааных нөхцөл байдлыг тодорхойлоод мэдээлэл зөвлөгөөг нөгөөд ингээд улсын хэмжээнд бас ийм ажлыг ажил олгогч ажилтны байгуулт хамтраад тийм энийг бас Очиргал дараг нэг 30 секунд дараа нь та нэг тийм маш богинохон хугацаа уулзсан. За тийм. Манай нийгмийн даатгалын багц ойл одоо ингэ хэрэгжиж байна. Тэгэхээр энийг бол зөвхөн нийгмийн даатгалын байгууллага яамд дангаараа одоо хэрэгжүүлэн гэдэг ойлголт бол байдгүй мөлий. Энийг очоо одоо ингэ нөгөө талаасаа хэрэглэгч боо даатгуулагч, за ажил олгогч дээр нь одоо судлаач нар, төрийн бус байгууллагууд, үйлдвэрчний хэвлэл, ажил олгогчид хамтарсаад хэрэгжүүлдэг энэ том тогтолцоо гэдэг нь шүү. Тэгэхээр энэ дээр бол одоо таагүй бас бидэнтэй хамтарч ажилласаа гэж нэгдүгээр төсөж байна. А хоёрдугаар тул төрийн танаас одоо цахимжилтын талаар нэмэлэхэд цахимжилтын нэг үр дүнд сая төрийн сайд хэлдгээр зөвхөн үйлчлэгээ авахтаа бас гол биш юм байна. Энэ төвчрлийн асуудал дээр шатгууны зарцуулалт хэмжлэг гэдэг их олон том нөлөөтэй байдаг юм лээ. Тэгэхээр хамгийн нэгдүгээр тал зөвхөн нийгмийн даатгалын дэвтэр гэдэг зүйл одоо байхгүй бол 3 жил болж байгаа. А тэр хаана вэ? Таны гар утсан чинь л байгаа байхгүй. А тэтгэврийн дэвтэр гэдэг зүйл бас байхгүй болсон. Хаана вэ? Таны бас гар утсан чинь лист гэдэг юм чинь бас сахин болсон гэдэг. А бид нар одоо нэг зарчим барьж байгаа нь төр өөртөө байгаа мэдээллийг бас хүнээс нэхгүй гэж байгаа. Одоо та над мэдээлэл байсаар байтал би танаас нэг канандаж авдаг ч юм уу тий. Ингэж явуулдаг бол бүх шин журмаар хууль хэрэгжүүлэхтэй холбоотой гарч байгаа нь 60 орчим дөрөн журам заавар тусахтай. Манад байгаа төр дугаан мэдээлэл бид нэгч танаас нэхгүй гэсэн зарчим гаргаж байгаа. Гэхдээ бид ч одоо шинэ хууль тотом учраас яг юм цаг мөчтөөс нэхээ сууж байгааг үсэхгүй. Гэхдээ энийг одоо бид нар энэ онд багтаага цаан зөвшөөрлөөд явна гэж. Минут уншлах шиг цаг өгч байгаа дуучлаараа яалтчгүй юм боллоо. За та маш товчхон. Манай салбарын нийгмийн хамгаалал, нийгмийн даатгалын тогтолцоо бол нэлээдгүй сайн тогтсон. Хамгийн чухал дараагийн асуудал бол хөдөлмөрлөлтийн асуудал. Төрөний хэлсэнчлэн хамгийн сайн нийгмийн хамгаалал бол хөдөлмөрлөлт юм а гэдэг. Тэгэхээр бид дараагийн 2024, 25 гэдэг ер нь цаашаа хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хөдөлмөрлөлтийг дэмжих энэ том багц хуулийг бид нар бас энэ оны энэ хавар улсын хурлд өргөн барьхаар бид нар ажиллаж байна. А өнгөрсөн цаг хугацаанд ингээд 10 жилийн хэвэл аваад үцхэд дундад салан нийтдээ 169 орчим хувиар хэдийгээр өссөн ч гэсэн тэ яг ингээд тэрүүнийг бодитоор аваад үцэх юм бол энэ нь 30 гаруй хувийн өсөлт доллартай харьцуулах юм бол 17% өсөлт бий болсон байна гэж. Тэгэхээр бид хөдөлмөрлөлтийг дэмжнэ гэх юм бол цалин үсний бодлогын асуулыг нэгдүгээр ярих хэрэгтэй. Ер нь одоо эдийн засгийн хамгийн чухал зүйл бол хөдөлмөрлөлтийг дэмжих инфляц үний асуудал гэдэг шүү дээ. Тэгэхээр хөдөлмөрлөлтийг дэмжихдээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас боловсролын салбартай хамтарч одоо том ажил өргнүүлэх нь эдийн засгийг дэмсэн том бодлого болно гэж харж байгаа. Тэгэхээр түрүүний хэлсэнчлэн
гурван тэ одоо хүн амын хөлтийг дэмтсэн, ажил хөдөлмөр хөлтийг дэмтсэн, за мөн бүтэмжийг дэмтсэн ийм бодлого хөдөлмөр нэг амгалын амнаас явуулна. За баярлалаа. 60 хором та бүхэнтэй ярилцлаа. Мэдээж салбар маш том учраас зарим зүйл орхигдсан байх. Гэхдээ ерөнхий мэдээлэлүүд бас олон нийтэд өгч чадлаа. Тэгээд үзэгчдийн хүндэтгэн бидний урилгыг хүлээн авч манай студид ирсэн 330-д маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Бас хамтран ярилцсан хоёр сэтгүүлчтэй баярлалаа. Хүндэт үзэгчтэй бид 3 нэмэх хилцүүлгийн шин дугаарыг хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудлаар та бүхэнд танилцуулан хүргэлээ. Хүндэтгэж үзсэн та бүхэнд баярлалаа.